Ерөнхий ивээн тэтгэгч Store Pay. Hi guys, Street Fighter тоглодог дуртай хүмүүс хэр их байна? Тэгвэл наашаа ойртоорой. Учир нь гэвэл Street Fighter тоглоомоос сэдвэлсэн live action кино удахгүй дэлгэцнээр гарах гэж байгаа юм байна. За, бүр трейлер нь цацагдаад сошиал орчин нэлээд шуугиулаад байгаа сурагтай байна. Тэгвэл Level Up нь энэхүү трейлерыг задлан шинэчилсэн дугаар та бүхэндээ одоо хүргэх гэж байна. А бас сүүлийн үеүүдэд нэрээ Level Up сувгийг маань тоглоомын бус CS-ийн суваг болжээ гэсэн бас комментууд мэр сэр харагдах болсонтой холбогдуулаад нэг тайлбар хийлээ гэж бодлоо. Мэдээж манай Монголын одоо Монгол багийн маань амжилттай холбоотойгоор Counter Strike сонирхчдын тоо маш ихээр нэмэгдээд байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотой бид ч гэсэн олон үзэгчдийнхээ хүсэлтээр CS-ийн танин мэдэхүйн контент бас түлхүү хийгээд байгаа. Гэхдээ мэдээж бид зөвхөн CS-ийн биш тоглоомын суваг болохоор бүх геймерүүддээ зориулан энэ мэт одоо original контентуудаа үргэлжлүүлэн хийсээр байх болно. Оригинал чанараа ерөөсөө алдахгүй гэдгээ геймер та бүхэндээ амлаж байна. За, эхэлцгээе. Street Fighter Live Action. Сүүлийн жилүүдэд Street Fighter гэдэг нэр киноны ертөнцөд бараг л мартагдаад байсан гэж хэлж болно. Хүмүүс энэ франчайз кино болж чаддаггүй юм шүү гэж хүртэл ярьдаг болсон юм. 1994 оны Van Damme тоглосон киног манай 30 нэмэхүүд маань бол санаж л байгаа. Тухайн үед хоо Street Fighter кино хийчихгээд л их догдлон үзэж байж лээ. Гэхдээ сонирхолтой нь энэ кино маань геймерүүдэд нэг их таалагдаагүй юм байна лээ л дээ. IMDb дээр бүр 4.1 үнэлгээ авсан гээл бод. Геймерүүд маань дуртай тоглоомынхоо киног арай өөрөөр төсөөлж байсан нь тодорхой байх. Харин 2009 онд хийгдсэн Legend of Chun-Li-г бол бүр яриач хэрэггүй байх. Фэнүүдийн хувьд бол бараг хийгдээгүй дээр гэж яригддаг бүтээл болсон. IMDb үнэлгээ нь хэд гэж 3.7. Бра. Тийм болохоор шинэ live action киноны тухай цуургал гарах бүрт хүмүүс баярлахаас илүү болгоомжилж хүлээн авдаг болсон нь ойлгомжтой. Гэтэл Game Awards 2025 дээр Street Fighter-ын шинэ live action киноны анхны трейлер цацагдсан мөчөөсөө эхлээд интернетийг доргиогоод байна. Энэ трейлерыг хүмүүс ахиад нэг бүтэлгүй оролдлого байна гэж хүлээж аваагүй юм. Харин ч эсрэгээрээ цацагдсан тариудаа үзэгчдийн хандлагыг бүрэн өөрчилж чадсан гэж хэлж болно. Кино бүтээгчид маань Street Fighter гэдэг маань яг ямар франчайз вэ гэдгийг маш сайн ойлгосон мэт харагдсан. Хурдтай, өнгөлөг, хошин өнгө аястай. Трейлер 45 секунд үргэлжилсэн. Тайлбарлаг нарратор ч байгаагүй. Эхний кадраас эхлээл Chun-Li, Ryu, Ken, Guile зэрэг танил дүрүүд ээлж дараалан гарч ирэхэд үзэгчдэд шууд Street Fighter-ын vibe мэдрэгдэнэ. Ямар нэгэн шинэчлэл хийж дүрүүдийг танигдахын аргагүй болгоогүй. Фэнүүдийн олон жил хайрлаж ирсэн төрх хэв маягийг танигдахуйц байдлаар амилуулж чадсан нь анхны сэтгэгдлийг маш хүчтэй болгож өгсөн юм. Хамгийн сонирхолтой нь энэ кино хошин өнгө аястай гэдгээ нуугаагүй юм. Энэ нь өмнөх алдаануудаас авсан том сургамж байх л даа. Учир нь Street Fighter-ыг хэт реалист болгох гэж оролдвол тэр дороо л сэтгэл татам чанараа алддаг юм. Харин эсрэгээрээ тоглоомынхоо төрөлх этгээд өнгө аяс бага зэрэг инээдтэй. Campy хэв маягийг нь нуухгүйгээр тэврээд авбал Street Fighter жинхэнэ утгаараа амилж эхэлдэг. Game Awards 2025 дээр зүгээр л том дэлгэцээр трейлерээ үзүүлээд өнгөрөөгүй юм. Трейлер дуусмагц киноны дүр бүтээсэн жүжигчид нэг нэгээрээ тайзан дээр гарч ирж танхимын уур амьсгалыг бүрэн өөрчилсөн юм. Яг тэр мөчид Street Fighter-ын энгийн нэг кино зар сурталчилгаа байхаа болж олон нийтийн анхаарлыг бүрэн татсан франчайз болж чадсан юм. Дашрамд хэлэхэд нилээд хэдэн олонний танил жүжигчид харагдан лээ. Гэхдээ энэ талаар дараа нь ярья. Хамгийн сонирхолтой нь энэ бүхний хажуугаар Mortal Kombat 2-той холбоотой ёжлол шилэгдэд амжсан юм. Мэдээж жинхэнэ дайсан нь биш л дээ. Гэхдээ фэнүүдийн хувьд энэ нь олон арван жилийн өрсөлдөөнийг сануулсан төгс маркетингийн мөч байлаа. Гэхдээ энэ бүхэн зүгээр л чихэн дээр ургуулсан сайхан цэцэг байв уу? Эсвэл үнэхээр чанартай бүтээл төрөх гээд байна уу гэдгийг таамаглахын тулд хэдүүлээ трейлерыг нь задлан шинжилцгээе. Энэ трейлерийн хамгийн их гайхшруулсан зүйлсийн нэг нь дүрүүдийн гадаад төрх дизайн байлаа. Учир нь видео тоглоомоос кино руу хөрвөхөд хамгийн их алддаг хэсэг нь яг энэ хэсэг байдаг юм. Хэт бодит болговол тоглоомын амт алга болчдөг. Хэт тоглоомын хэв маягийг баривал косплей шиг харагдах эрсдэлтэй. Тэр тусмаа Street Fighter бол бүр ч ярвигтай. Өнгө нь хурц, дүрүүд нь хэтрүүлэгтэй, биеийн харьцаа нь бодит бус гэх жишээ. Гэхдээ энэ кино яг тэр нарийн зааг дээр нэлээн зоригтой алхаж гайхалтай баланс олж чадсан нь харагдана. Чүн-Ли, Рю, Кен, Гайл Зангиф гээд тайзнаа гарч ирж буй дүрүүдийг харахад тэд эх сурвалжаасаа зугтаагүй нь илт. Харин ч эсрэгээрээ тоглоомынхоо анхны өнгө дизайныг зоригтойгоор ашигласан нь харагдана. Ялангуяа Street Fighter 2-ын нөлөө энд маш тод харагдаж байна. Франчайз хичнээн шинэчлэгдэж олон шинэ дүр, шинэ хэв маяг нэмэгдсэн ч түүний жинхэнэ сүнс нь үргэлж Street Fighter 2 дээр оршсоор ирсэн юм. Тиймээс энэ кинонд гарч буй дүрүүдийн ихэнх нь яг л тэр үеийн танил төрхийг санагдуулан байдлаар амилжээ. Эндээс харахад тэд Street Fighter яг хаанаас эхэлснийг маш сайн ойлгож байгаа бололтой. Мэдээж бүх дүрүүдийн дизайн төгс болоогүй л дээ. Зарим дүрүүдийн хувцсыг косплей шиг харагдаж байна гэж шүүмжилж байгаа хүмүүс ч байсан юм. Чүнлигийн хувцаслалтыг аль хэдийн муулаад эхэлсэн харагдан лээ. Гэхдээ ингэж маргаан өрнөж байгаа нь кино нь өөрөө аль хэдийн амжилттай анхаарал татсны илрэл юм. Ер нь сүүлийн үед Marvel болон DC ч гэсэн хуучин оригинал өнгө дизайн руугаа буцаж шилжээд байгаа нь сүүлд гарсан Superman, Fantastic Four зэрэг. Кинонуудаас нь харагдаад байгаа. За, одоо өнгө дизайнаа орхиё. Өнгө дизайн чинь зөвхөн харагдах байдал шүү дээ. Street Fighter шиг iconic хөдөлгөөн, special move-үүдтэй тоглоомд хөдөлгөөн маш чухал аа. Видео тоглоомын кинонд ихэвчлэн тулалдааныг нь хэтэрхий бодит болгож эсвэл хэтэрхий хиймэл болгоод аль аль талдаа амжилтгүй болгочихдог. Харин энэ трейлер дээр харагдаж буй тулаанууд яг тунган тааруулсан юм шиг санагдсан шүү. Энд гарч буй тулаанууд хэт бодит байдалд нийцүүлэхийг оролдсонгүй. Камер байнга савлж юу болж байгааг ойлгомжгүй болгох далдлах арга ч хэрэглээгүй. Харин цохилт бүр нь жинтэй, үнэхээр impact өгж байгаа мэт харагдана. Guile ч тоглоом дээр хийдэг iconic өшиглөлтөө хийж байна лээ. Хэдийгээр физикийн хуулийг зөрчиж байгаа ч гэсэн дажгүй харагдаж байгаа. Тийм ч паналтай биш. Трейлерийн бас нэг чухал агшин бол гарцаагүй машин эвддэг хэсэг. Classic Street Fighter тоглож байсан хүн бүхэнд маш дотно санагдах нь тодорхой. Street Fighter-ын домогт bonus stage шүү дээ. Гэхдээ гоё дүрүүдтэй, гоё зодоонтой байлаа гээд гоё кино болчихгүй. Мэдээж сайн кино бүтээхэд зохиол, найруулга маш чухал. Тэгвэл зохиолын талаар тодорхой болсон зүйлсийг ярилцъя. Киноны маань өгүүлэмж ерөнхийдөө World Warrior тэмцээн дээр суурилж байгаа нь албан ёсоор батлагдсан. Албан ёсны мэдээллээр үйл явдал 1993 онд өрнөнө. Энэ нь маш сонирхолтой, бас зөв сонголт байсан болов уу? Яагаад гэвэл Street Fighter-ыг одоо үеийн үйл явдлаар харуулхад орчин үеийн дрон, ухаалаг төхөөрөмж, цэргийн технологиуд ороод ирвэл Street Fighter-ын классик уур амьсгалтай огт зохицохгүй байх гэж би хувьдаа бодож байна. Түүнчлэн энэ цаг үеийн франчайзын оргил үе болох Street Fighter 2 дэлхийг байлдан дагуулж байсан он жилүүдтэй давхцаж байна. За, зохиол руу эргээд оръё. Биднийг дэмжихийг хүсвэл Keydrop аккаунтаа цэнэглэхдээ Level Up гэсэн промо кодыг ашиглан 20% бонус аваарай. А мөн та манай промо кодоор цэнэглэсэн тохиолдолд манайхаас оруулж буй giveaway-уудад бүтэн сарын турш үнэгүй оролцох боломжтой гээд бод доо. За, тэгээд амжилт guys. Хамгийн сүүлийн үеийн компьютер дагалдах хэрэгслийг Store Pair одоо аваад хуваан төлөөрэй. Түүхийн хувьд Ryu болон Ken хоёр хоорондоо салангат замаар явж эхэлсэн байдалтайгаар кино эхэлнэ. Яг юу болсон нь тодорхойгүй ч тэдний хооронд үл ойлголцол, дотоод зөрчил байгааг трейлер илтгэнэ. Харин Chun-Li тэднийг дахин олж шинээр зарагдсан World Warrior тэмцээний талаар мэдээлснээр бүх зүйл хөдөлгөөнд орно. Гэхдээ энэ тэмцээн энгийн нэг тулааны арга хэмжээ биш. Ард нь нууц зорилго, далд, тоглолт илүү том хувь уялдаа нуугдаж байгаа нь илт. Мөн киноны тулаанууд зөвхөн World Warrior тэмцээний тайзан дээр өрнөхгүй гэдэг нь трейлерээс нь харагдана. Кино маань зөвхөн нэг нэгээрээ гарч ирээд тулалддаг хэв маягаар явахгүй. Харин дүрүүдийн харилцаа, санамсаргүй мөргөлдөөн, хувь хүний асуудлуудыг ч тулаанаар дамжуулж өгүүлэх гэж байгааг илтгэж байна. Трейлер дээрх кадруудаас харахад тулаанууд зөвхөн албан ёсны аренад болохгүй. Night club, гудамж зэрэг байршлууд ээлж дараалан гарч ирнэ. Энэ нь кино тэмцээний хүрээнээс давж дүрүүдийн хувийн түүх, сонголт, мөргөлдөөнийг илүү өргөн хүрээнд харуулах гэж байгааг илтгэнэ. Өөрөөр хэлбэл World Warrior тэмцээн дээр бүх дүрүүдийг нэг дор цуглуулж тэднийг хооронд нь учруулах гол хөдөлгөгч хүч нь болж өгч байна. Энэ элемент Street Fighter-ын анхны тоглоомууд дээр ч байсан юм. Гэхдээ өмнөх кинонууд дээр хэзээ ч байгаагүй элемент юм. Харин одоо дүрүүдийн талаар ярилцъя. Street Fighter шиг франчайзын хувьд дүрүүд нь фэнүүдийн олон арван жил хайрлаж ирсэн бэлэг тэмдэг болсон байдаг. Тиймээс хэн ямар дүрийг бүтээж байна вэ гэдэг асуулт энэ кинонд бараг түүхээсээ дутагдахааргүй чухал юм. Трейлерийн дараахан кастинг зарлагдахад фэнүүдийн санал бодол хоёр хуваагдсан ч гайхах зүйл биш ээ. Зарим сонголт үзэгчдэд шууд л таалагдсан юм. Ryu, Ken, Blanka, Zangief зэрэг дүрүүдийг бүтээж буй жүжигчид гадна төрх, биеийн хилэмж, ерөнхий аураагаараа шууд л энэ дүр яг мөн байна гэсэн мэдрэмж төрүүлж чадсан юм. Ялангуяа Zangief-ийн хувьд бодит амьдрал дээр хэтрүүлэхтэй бараг л байх боломжгүй мэт биеийн дүрийг гаргаж чадсан нь гайхалтай. Нээрээ дашрамд хэлэхэд манай Aquaman ах маань Blanka-гийн дүрийг бүтээж байгаа юм лээ. Бас л янзын харагдаж байна лээ дээ. Бас 50 Cent Balrog-ын дүрийг бүтээж байгаа гэвэл та итгэх үү? Нөгөө талаас маргаан дагуулж буй сонголтууд ч бий. Чүнли бол Street Fighter-ын нүүр царай гэж хэлж болох дүр юм. Тиймээс түүний хувцаслалт дүр төрх бусдаасаа илүү анхаарал татаж, илүү их шүүмжлэл агуулж байна. Гэхдээ энэ нь жүжигчний чадварын асуудал бус, харин дизайны шийдэл дээр илүү их хүлээлттэй байсан гэдгийг илтгэж байна. Гэхдээ би бас өөрийн зүгээс илүү үгэлэхэд M Bison-ы дүр бас арай л зохицоогүй л дээ. Нэг тийм сүрлэг бус. Уул нь M Bison-ы дүрийг John Cena-д өгчихсөн бол бас л янзын зохих байсан даа. За, тэр ч яах. Гэхдээ нэг зүйлийг ойлгох хэрэгтэй л дээ. Дүр бүрийг төгс хуулбарлах оролдлого биш. Харин Street Fighter-ын ерөнхий уур амьсгал, зан чанар, унгаа эсийг бүхэлд нь барихыг зорж байгаа юм. Зарим дүр илүү campy, зарим нь илүү сүртэй харагдаж байгаа нь ч үүнтэй холбоотой байх. Тэд ер нь киногоороо гүн утга философи гаргаачгүй. Зүгээр л чанартай тулаан, танил дүрүүд сэтгэлд хоногшсон мөчүүдээрээ одоо фэнүүдээ баясгахыг зорж байж магадгүй юм. Ингээд бүх зүйлийг нэгтгэхэд харвал Street Fighter-ын шинэ live action кино өмнөх оролдлогуудаас өөр түвшинд хийгдэж байгаа шиг. Бүтээгчид нь франчайзынхаа мөн чанарыг ойлгосон. Юуг алгасч юуг заавал барих ёстойгоо мэдэж байгаа мэт. Гэхдээ энэ бол трейлерээс төрсэн миний л дүгнэлт шүү. Трейлер сайн байлаа гээд кино сайн болно гэсэн үг биш. Фэнүүдийн хамгийн их сонирхож байгаа асуултууд одоо л гарч ирж байна. M Bison-ы дүрийг зохиолд яаж оруулсан бол оо? Hadouken, Shoryuken, Sonic Boom зэрэг special move-үүд яаж харагдах вэ? Хэт CGI харагдах уу? Эсвэл киноны ертөнцөд зохицсон шийдэл олж чадах уу? Энэ кино үнэхээр сэтгэлд хоногдсон түүх өгүүлж чадах уу? Эсвэл зүгээр л гоё сценүүдийн цуглуулга болж үлдэх үү? Гэхдээ нэг зүйл тодорхой. Street Fighter-ийн live action кинонуудын хараал гэж яригддаг зүйлээс гарах боломж энэ удаа үнэхээр байна. Кастинг нь сул биш, visual нь өөрийнхөө өнгө аястай. Найруулагч нь тоглоомын хэв маягаас ичихгүй байгаа нь хамгийн том давуу тал юм. Кино 2026 оны 10 сарын 16-нд нээлтээ хийхээр төлөвлөгдсөн. Тэр болтол бидэнд дахиад трейлер, клип, мэдээлэл олон гарах нь тодорхой. Гэхдээ Street Fighter 30 гаруй жилийн дараа эцэст нь өөртөө тохирсон чанартай live action кинотой болох магадлал үнэхээр байна гэж би бодож байна. Харин та юу гэж бодож байна вэ? Энэ кино Street Fighter-ийн хараалыг эвдэж чадах уу? Дүрүүд нь танд таалагдсан уу? Mortal Kombat 2-той өрсөлдөөн үүсгэж чадах болов уу? Сэтгэгдэл дээр бодлоо үлдээгээрэй. Энэ кино нээлтээ хийх хүртэл маргаан нь лав тасрахгүй байх. А одоо харин бүгдээрээ саяхан задлаад дууссан трейлерээ үзэж сонирхоцгооё. Баярлалаа. If you don't punch, I'm gonna have to hit ya with the tactics. I never lose a fist fight. You don't shut your mouth, I'ma shut it for you. Fight. You win. Хамгийн таатай нөхцлөөр хоббигоо хөгжүүлэх боломж. Store Pay. За, таалагдсан уу манайхаан? А бас кастууд нь нэлээд сонирхол татж байгаа биз? Та бүхэн маань тухайн сонгогдсон дүр дээр сонгогдсон жүжигчид бас хэр дүрээ гаргаж чадна гэж бодож ийн доор сэтгэгдэл хэсэгт бас сэтгэгдлээ бидэнтэй хуваалцаарай. Амаас биднийгээ дэмжиж лайк болон саб дарахаа мартваа. Үүнээрээ манайхаан K-drop дээр level up промогоо хийгээд 20% бонусаас гадна манайхаас зарлаж байгаа бүхий л giveaway-үүдэд үнэгүй оролцож болно шүү. За баярлалаа. Дараагийн сонирхолтой контентоор эргээд уулзтлаа. Баяртай манайхаан level up саруулъя. Сая жоохон дэдэд гацчихлаа. Гэхдээ гайгүй гайгүй.